Сонсогч та бүхэндээ орой мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7.5-аас баасан гаргийн 19 цаг 20 минутаас таны амралт чулуу зэрэг зориулж явуулдаг үзэл бодлон цэгцтэй үг ярианы оновчтой урайтай 225 нэвтрүүлгийн 2024 оны 10 сарын 11 пүр гаргийн дугаар шууд төрөхөд бэлэн болоод байна. За студид хөтлөгч чанцаа амийн найруулагч Аарон дахнар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамт олгогчор Манус хүнсий, Витос Цэник мөн War Max дулаан нүсдэгч халаагаар хамт ажиллаж байна. Сонсогчтой орой мэндийг хүргэе. Сайн өдөр чинь. Дөрөвт өдөр гэхдээ баасан маргааш шиг дөрөвт өдөр байгаа. Маргааш бүх нийтийн амралтаа тэгэхээр мэдээж бид бүхэн ч ихсэн амрах нэ. Тэгэхээр өнөөдрийн дугаар маань түүх цохиодог байдлаар үргэлжлэнэ гэсэн үг. За 5 дахь өдрийнхөө дугаарыг бид нэшин татаад ирсэн маа маргааш удаа бүхний дээр амрах учраас манай радио ч гэсэн бүгдээр амарнаа тэгээд сонгуулаа идэхдээ өөрөө манайхаа. Тий. За хамгийнхын толбогцсон сонсогч тухайн багта нэр өгөн. За өнөөдөр ч одоо дөрөвт өдөр гэхээр манайх авах юм уу? Баасан гаргийнхаар явж байгаа хэрэг танайх авах юм уу? Яахаар вэ? Баасан гаргийнхаар за яг дөрөвт өдөр гэхээр явж байгаа гэж танайх эхэлж авъя. За түгэлт өгөөд. За их нэг сонсогч. Бана. Оо, вайн вайн. Баан орой минь. Орой минь. Төрөтэй дэнд аха. Өдөр ажиллаа. Хэлж байна. За, чанцагийн багт орсон. За. Багтаа нэр өгөөрэй. Харц харцсан да? Тий. За. Харц харцаараа хар хараа. Бүр бүр өрөө гэдэг шиг. Харц арддаг. Биш биш. Харц харцаараа. Харц харцаараа үздэй хаа. Харц харсан да ингэ. Харц харцсан да юм байна шүү дээ. Аа тий. За баа хоёла түүх зөхөн билнэ үү? Билээ. За. За өнөөдрийн сэдвт хоёр юу гэх вэ? Кэрингэнэ. Хоёла. Нилээ стресстэй заяо. Хооронд нилээ муудалцж байгаад хамтдаа гэгэрхээр шийдэж ууланд бяслагсан түүх. Ууланд бяслагнаа тийм ээ. Ууланд бяслагнаа. Тий, ууланд очиж бяслагаад гэгэрсэн түүх. За, баахтай учраас радиод 20 жил хамт ажиллаж байгаа юм аа. Тэгээд одоо байгууллагын стресс гэж бүр арай л амар болоод нэг бүр сүулдэ толгой тарих өвдөд баах маань ч гэсэн байнга даралт яриа. Тэгээд би хэллээ баахаа хойлоо нэг уул усанд гарч нэг бяслагдаг юм газар байдаг гинэ. Тийшээ явж бяслагал хийх үү гэж асуулаа баахаас. Аа тийм нэг даяны агуу байх юм биш би мэдэн нэг чимээр яваад очтыг хоёулаа би юу гэнэ амттай хатарч гүн. Баян очиж байгаа жоохон би хэлээд одоо. За тий. Тэгээд даяачлиг л. Аа. Ямар юм. Өөрөө яг л цаг толгой хоёулаа машинтай явсан байна. Тий, машинтай явсан. Аа очоо очоо. Замда хэрэлдэл явсан даа. А жоохон стресстэй муудалсан хэд хэд муудалсан мэт. Жоохон замаа олохгүй. Бүтэл лөө яа да нэг нь хоцор жоохон төр жоохон бүтэлж байгаад очсон баха. Тэгсэн тэгсэн. Тэг би бас стресстэй дэж жоохон үг хайцсан. Тэгээ аха буруу зам руу орцсон байлээ. Яа нэг чулуу агуунд хоёул мөлхөж ороод. Мөлхөж ороод яаж хүн багтахгүй ма хоёул жоохон юм байна. Нэг нь гадаа холохгүй яа гэж жоохон мах таргалцсан л та. Тэгээр баах намайг тэр нөхөр орол гэж. Хоёр жоохон. Тэгээд хоёуда тус тусаа суугаад. Тус тусаа. Нэг нь гадаа нас уусан юм байна. Юу гэнэ? Аха яаж вэ суудаг үхгээр л. Замын суугаад тэгээд гүн төвлөрөл болтол тэгээд. Баах үтгүй аганд агууд дотроос ийм л яриадсан. Чад нав гадаа үлдээж. Чад цаа наана гүн төвлөрөл гүнзгий амьсгал гэж. Чи багтахгүй учраас гадаа авэ. Хажууд нь модны хад налцсан л. Амруу гэхдээ унтчихваа гэж бодлоо. Унтчихваа. Намайг унтчихваа гэж бод. Тэгсээ би бэ ахыг унтчихдээ. Баахыг бяслаг гэд өөрөө төр уулын сүудэрт биш юм л модны сүудэрт унтчихвэ. Агууд аа би өөрөө би чи агууда багтаагүй шүлөө аха. Тэрч дэг хаа. Багсан чи жүжигтэн би арай томд нь оршин. Өөр хойло агууд төр. Би чи гадаа зогсоо гэж ороод үйчтээ ороод үйч тамил. А тийм дээ би өөдөө нэг хадаа цохоод баах байна уу? Нэг хоёр сонсож байна уу? Баах гэж. Жохо яриа өдөөл. Даарч энэ марч оно гэж болд. Тэгсэн чи харин засварч яа нэгсэн би нэг мэдлж өхөхраа гэж унтж байсан. Хош. Юу л гэж сэрэд хош. Цаг юу болж байна гэж. А би ч нөгөө агууд ирсэн болохоор цаг маг байхгүй. Би нөгөө сүудрээр тэнгэр од модо хараад юм шиг жоохон унтчихад тэмгэн дээр сэрэнгүүтээ цаг маг. Гэтэл хоёр
гигэрэд өгөөч ээ. Цаг бацаас өгөх юм. Гигэрэд өгөлтөө гэсэн. Гүй ээ, баавч уруу товтон хажуунаас яриа ингээ өдөөд байгаа хөөхгүй намайг юм яриул. Хажуунаас товтон чамцаа цаг ид болж байна гэ. Төвлөрөхгүй байхгүй. Тэгэхээр нөгөө хэсэгч төвлөрч байгаа юм уу? Яаж вэ? Чи чимэг үгүй байгаа дээ. Тэг мэ чимэг үү? Би гигэрсэн байсан гэж. Би бол хэдийн гигэрсэн байсан. Баахал тэн цаг маг хоолны цаг энэ хизээ хоёулаа буух уу? Машин маань хаана гүйл баахан дэс суулц. Ийм. Тэр гихээс юм уу? Яслуулж байгаа нэг дунд нэг цай уудаг үү яадаг үү гэдэг. Асуулаа та нөгөө тийч чимээг үл байгаа. Тэг би битий олон байгаад хүн гихээсэн байж шүү. Би дөвлөрсөн юмсан хүн гихээрх гэдэг үү гэдэг. Гихээрх гэдэг байл гэдэг. Хинтээр тавчаа мэдгүй байрыг хин дүү нартаа хэлсэн гэнэ. Хаа тийг гэдэг байл гэдэг. Хаа хийгээд байна гэж дуу. Хаа хийгээд байгаа юм яасан. Хаа дүү нэг совлол мовл те нэг юм гой байшаа байж надад шууд агуур намайг аваач жоо тэгсэн чи гэрэл харагдаад гинэ цагаангийн харагдаад л гисэн бүү аха бүүж хоолоо те ажлынхаа энэ ахта ингэж агуу магуур хөтөө явах зүвч юм уу гүүч юм уу надад тул айгүй эвгүй байна болио болио үзе бүүж хоолоо те эдтэй ах юм үний агуур ч нөлөөлж байна гэж би яадаг л хэлтэ тэгээ аа тэг гэрсэн юм уу та аха нөлөөсөн байхаг ажил маань гэж чинь намайг үзэж чадаад байгаа юм шиг цаан цаан гэрэл гараад ахын чамайг үзээд өг ёо мэдүүг ажил үсэл бүтэх гэдэг нь ажил үсэл сайн мэднэ юу гэхээр дэгэс гэрэл мэр чинь нэг гэрэл ахшгүй аа юм хэлээд ахшгүй за болио хөөс баах болио хойл одоо болио боцхоо тийг аа тийг гэрэл хараад боцсон баах мал гэгэрж юм үзэж чадгүй би зүгээр тэр агууд тэнд одоо хөлтөж өгөх гэж байгаа юм шиг өлбөрч өгөх гэж байгаа юм шиг бууж байгаа л буцах шиг би тахна чимээг уулчих таарат гэдэг биш үү баах чи өөрөө нүцгэн авирдаг гэсэн хөл нүцгэн шүү нүцгэн чарав шээ за болио болио за миний ах бол гэгэрж л байвал болоо болоо За баярлалаа. Сайн байна. Арай сайхан өнгөрлөөрэй. За сайхан. За. Удалгүй гэрэл харагдаа. Тэгэхээс тэгснээ хоолы цаг хийжээ бай гэж байгаа юм байна. Ямар амар гэгэрчтэй бай. Ба хов ярьж хаад. Ба надтай хов ярьж сургаал эцэд нь гэрэл харагдал шууд ах гэгэрч чуу. Би тэнд ба үлдэж өгөхгүй. Би гэгэрч чадсан гэж. Тэгээд байгаа байхгүй те. Миний дөг ажиллаас л одоо хаста батаараа л батаараа бүтэл гэдэг. Би баг одоо юу ямар хүнтэй юу их гэж явчих. Мэдгүй нилэн сайхан баахад гэгэрчтэй ирэх шиг боллоо одоо. Тэгэл тэгэл. За хамтран арчид танилцуулаад үргэлжлүүлнэ. Төвтрүүлийн хамтран арчиар Монс Хөнси Витос Цингийг танилцуулъя. За одоо утааны үйлрэл эхэлсэн. Агаарын бохирдлоор Монгол улс дэлхийд 3-т орж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллаас тогтоосон хэмжээс 7-оос 10 дахь хийлөө буюу хамгийн хортой агаараар амсгалж байгаа учраас өөрөө өөрсдөө хамгаалахгүй бол ямар ч аргагүй болжээ. Ингээд агаарын бохирдол хорт зорчтаас үүдэлтэй амьсгалын замын архаг өрөөсөл, уушигны өвчлөөс урьдчилан сэргийлэх, уушиг цэвэрлэх бэлтгэлийг Цинэг брэндээс одоо шинээр худалдаанд гаргасан гэж явж байгаа. Тэр хоол эзний дараа өдөрт 30 хоног ууснаар нэг курс болох юм билээ. За орцон гүргэм, чихэр өвс, говийн ганг өвс, чацрагна, жимсний хатаасан үр хайл зэрэг орсон байдаг. За тэг завгүй амьдралын хэм маяг тохируулан нэг өдрийн хэрэгцээг нэг уутанд багтаас олон төрлийн зүйлийг зэрэг угаадах шаардлага. Ном хартаа санаад байдаг шүү дээ. За тэгээд мөн онлайнаар ийм онцгийн юмээр захиалах боломжтой. Эмийн сам болон CUJ-с 25 зэрэг бусад хүснэг дэлгэрүүдэд худалдаалагдаж байгаа. Давуу тал нь уушгийг цэвэрлэх, хий ханиалга дарах, цэрх
ухлах, цус цэвэрлэх, завуу шигний өрөвсөл, хатга юу хатгалгааны үед бас эмийн эмчилгээ дэмжих зорилготойгоор хэрэгэлдэг юм байна. Яг байна. Одоо энийг ер нь авъя даа гэж бодсон байна. Нэг муухай ханаад гарсан байна гэдэг одоо хэн болгоо ярьж байна. Тэг яасан ч чи цэр хохрохгүй байна гинэ. Тэг цэр хохрохгүй байгаад хахаар нөө ханаад нь дахиад ямар ч юм тан уусан, ямар ч нэмэргүй болоод тэгэд эмэлгүй дүрчлээ. Хүүхдүүд маш их өрөвдөж байна. Тийм болохоор одоо тэгэл эртнээс нь л хамгаалж ирсэн л дээр л тий. Өрчлөн сэргийлэх юм аа өөрсдөө л бэлдэхгүй бол хэцүү шүү дээ. Ханаад яг байна. Тэгээ чиний хэрүүлэндийн бэлтгэлээ Мансин бүх хэмээ сан болон супермаркет хүнсний дэлгүүрээс худалдаа авах боломжтой. Дээрэс нь 1818-83 1818-83 дугаард холбогдоод хөрвүүлээд авах боломжтой байгаа шүү. Аа. Сошиал хаягны Витос Монс гэж ахаар мэдээлэл гарч ирнэ. Баярлалаа хамтраад ажилласан Монс хүнсний Витос зэнийг байлаа. Баярлалаа. За хөрвүүлүүлэн дараагийнхаа сонсогчиг авъя. Бана. Аа байна орой минь. Орой минь дээ. Хий холбогдсон бай. Хариг бүхэнд. Оо за. За минь чинь багт орсон. Багтаа нэр өгөөрэй. Оо за юм уу за. Оо за. За оо за гэдэг баг боллоо. За энэ багтаа нэр юм уу? Юм ээ. Юу гайхаад байгаа хөө? Уул нэр мөр өгцөн баймаар ингэж ятал. Манах уу? Күүштэй өөрөө өг. Өөрөө манай баг анхны л гишүүн боллоо. Одоо өөрөө л өгөх юм да. За. За ямар нэр өгөх вэ? Оо яасан чи? Өчигдөр би чи ямар нэр өглөө? Өчигдөр би чамсан. Өчигдөр улаан гэрэл байлоо. Ял ногоон гэрэл байлоо. Өчигдөр би тэгээд сая 5 минут өмнө манай баг бол харц харцаараа гэдэг нэртэй болсон байх шүү. Аа. Харц харцаараа гэдэг нэртэй болсон байна манай баг. За тэгвэл зүрх зүрхээрээ гэнэ. Цаавал нэг элэг бүр уушгир бол орох гэдэс юм л та. Орчлоо шүү. За бэлнэ түүх цохоход. За. За. За түгжрээнд үнтэй машин шүргээд за уйлсан түүх. Уйлах юм уу те? Гэтэл яг нэг төрлийн жоохон хөвгөлтэй л зохиочгүй те. Хөвчих юм уу? За хоёлаа хамт явах уу? Дустай явах уу? Яах уу? Нэгнийгээ мөрөх үү? Харин нэгнийгээ мөрөх үү? Яах уу? За чи нөгөө үнтэй машиныг барьчих уу? Ариг өгөө за. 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 За Улаанбаатар хотын түгжрээч одоо ямар амар байла те. Саяхан нэг машин авсан юм өө чааваас. Тэгээ нөгөө машин бариаг уудчих төсөөрчихэл те. Тэгээ салгалаад гэрээсээ гараад миний ажил хорхон орно тэгээ дөлгөн урдтал нь хэдхэн километр газар явах гэж хагаад яг гүүч төрүүлэх гэж хагаад урдлынхаа машины зураал явчихлаа. Энд ч одоо битүү бүглэж гүүч төрүүлэх гэдэг юм байна. Яг би гүүч төрүүлчих. Би чинь дөнгөж нэг 600 автсан. Наса гүүч баг гоё юм байна. Бараг суух юм шиг. Тий. Хажуунаас нэг уухо орж ирээд мөрөгчдгийг тэр нь би шүргээ зүгээр тий шүргээ зураал за вичин зүгээр бууж очиад зүгээр нэг л их омгтой эмхтэй хүн гэж мэдээгүй нэг л их омгтой хүн ороод очихаар эмхтэй хүн бай. Тэр нь одоо яаж эмхтэй өнөөдөөс ян дөрв болох уу гэж айгуул зөөлрөл. Би нөгөө машина дотроос нь түгжээ цохон онголохгүй суугаад хэлсэн. Оо за шийдсэн хүн биш юм байна. Тэгсэн чил цоох мох нүдэл хөө наатгаа матгаа гэл тэгэхээр би өвдөөс нэг гарсан чи гараад ир мараад ир гээд байгаа бол та арай жоохон зөөлрж гинэ бас хөдөлгөө мөдлөө наашир гэж. Та ингээ чимээгүй суугаад чи ирээ минь ялахгүй зогсоод байгаа. Эхлээд нь ялгаагүй юу. Тэгээ өвдөөс нарсан чи эмхтэй гэж ойлгосон юм шиг байгаа. Тэгээл би бууж гарч ирээл нөгөө машина харсан ойлгомжтой. Би насаараа тэрэж нь түлж барахгүй штэ. Тэгэл ингээл нүтэнд нөлмс хуралдаал нэг үрзэл бүх зүсэн зүйл юм бодогдол яг ойлц чаддгаа том том нөлмс унгагаал. Тэгэл би одоо эмхтэй нэг үлээд хаш одоо яалтай нүлээд юм. Хөөхийн тэмэрлээ. Тэгсэн амар юм шүү. За. Тэгсэн би тэнд ойлалаад алуулна даа гэж бодоод. Нөгөө эмхтэй гэж одоо аргалах гэж бүү юм болчих юм ч. Тэгсэн шүү. Би чи тэрүүгээр нэг ойрлж ойлаа. Одоо би яах юм аа гэж өрөндөрчлөө. Өрөнд орчлаа ээ. Бурхан Тэнгэр минь арайч дээ гэж мгил тэрүүгээр нэг ойрлж ашигчаад. Тэгэхээр ч нөгөөтх маань санаа зовсон юм шиг байгаа юм гутамжнтаас. Намайг тийг ойрлоод тахаар. Тэгэл тэрч аваад жоо тайвшруулах гэж үзлээ. Тий, үзсэн. Тайвшрахгүй байгаа байхгүй нөгөөтх нь цамнаад. Дисвэлтэй машина мөргүүлсэн юм шиг л болж байна. Тэрүүгээр нэг болоо. Яг үрх юм азар манай ариг өгч их өрөвч зөөлх уйхан амт юм байлээ. Тэгэл одоо за одоо ямар ч хэлсэн. Өнгөрсөн одоо юу яаш? Яахс. Юу хэвээ тааж. Яр яах нь мэдэхгүй болохоор яах гэсэн л. Амийн давхлахгүй бол яг яа гэлэх үү? За төсөр мөнгө одоо өөрөөс л гаргахаас гар гэдэг. Аа за. Нам би угаасаа 10 ч мөнгөгүй харагдаж штэ чаавас. Өөрхий амтэн те нэг хэсэгсээ ойлцсан унцсан тэгээд унцсан машин нь ойлгомжтой тэгээд түлж бархааргүй харагдсан. Тэгээд тэгсэн чинь тэгээд угаасаа мөнгөтөл юм тийм үнэтэй машин унаа штэ. Тэгээд тэгэлгүй яах вэ?
Тэ би баян. Би ч мөнгөтэй хүүхнүүдийг өйлөөл ал яваад утх юм аа. Тэгэл хөөл яах вэ гэж өөрөө намайг нэг удаа уучилсан. Тэгээд баярлаж суухгүй юу доо манай. Нэгэнт тэмрэлтээд одоо нөгөө яаж маас юм бэ тэ утсгээд сууцгаа. Тэгээд би асуусан. Өөрөө их нэртэй юу гэнэ? Өөрөө их нэртэй байлуу яалаа хараа. Их нэр цанхур араа л байж. Оо хас миний ч гоо хүн дээ явжсэн юм байна. Цонхор ээ яана та тэг их нэрийн хажуудаа суулгачаал энэ хүүхэн ч ойлаад байна шүү гэдэг тэмрээ тайвшраа тайвшр их нэрийн хажууд боож өгөх юм ш тэр үнтэй машин нэг шүргэчээд мөнгө авахгүй би ту хар тентэ өдр машин дотор ч эмхтэй үн цаана байгаа гэж би мэдээг байхгүй ууц тэмэрч хүүе энэ ямар алсаа алсаа очиж байгаа за би одоо машин зураа дээрээс нь майжуулах юм байна л та сали төлнөө яжж байгаа. Манай ихтэй аягүй тайв юм. За одоо яах вэ? Яах вэ? Яах вэ? Яах вэ? Сайхан тэмэр тэмэр. Буян тай их нэртэй юм уу? Уу жоохон. Тэгээд энэ хоёр маань одоо тэгээд юу яаж намайг уучлж өшөөсөн байх юм аа. Тий, тэгээд хоёр тийшээ сасан байх юм аа. Баярлаа би цааш та замын хөдөлгөөнд их болгоомжтой оролцноо. За. За баярлаа. За баярлаа сайхан гүйл. Ариг сайхан гүйлээрээ. За. Зүгээр сайхан сэтгэлтэй залуу явж идэх шүү. Яста тийм хэр байдгүй. Яг ийм юм болсон. Хэсэгт юм хум гаргацсан. Тийм шүү дээ. Яг ийм юм болсон. Би бүрийн чинь биеэрээ үдсэн юм байна те. Актер юм болдгийм байлээ. Дараагийн сосгоч. Ано. Ано. Тэ албагцсан байна. Бондгор байна. Бондгор. Бондок. Зам бондгор. Чанцагийн багт орсон. За. За би сэдэв өгөн. За, таахуудаа зүгчих. Утрарч ирлээ те. Тийм үү. За хоёлаа бутавнаа. Зангисан. Хоёр нөгөө найзын найзынхаа төрсөн өдрөөр очих гэж байгаа шүү. Зөөе хамт. Бид хоёр хамт. Тэгээ ингээд нэг каракод орсон чинь төрсөн өдрийн тэнд баахан төрсөн өдрөөр олжсэн зөөе. Андуурч ороод бэлгээ өгцөн. За. Тэгээ ингээд өгцөн байсан чинь андуурсан гэдгээ мэдээд төрсөн өдрийн эзэнт нь бэлэг өгцөн шүү дээ. Арай гэж бөө хэрүүл болж буцааж авсан туу. Аха. Одоо бөө юм болж шүү дээ. Өгцөн юм чи яаж авах вэ? За, бондгор бит хоёр ч одоо багын найзуудаа бас 20-од жил найзлж байна. Тэгэл нэг найзынхаа төрсөн өдөр дээр очих гээд караоке орлоо. Караоке төрсөн өдөр нь болж байгаа гэдэг. Тэгээ очив яалаа бондгороо. Тэгэл очивол зал дууллаа. Тэгэл хоёул андуурч өрөөнд нь буруу хүний төрсөн өдөр. Манай бондгор шүүд гүүж орол микрофоны зугаагаас харах өрөөнд ороод төрсөн өдрийн дуу муу дуулаад ойрлол явц би. Дундуур нь жоохон халтсан үед андуур штэ. Хоёроос хойлох нь ууцсан юм би. Юу гэж андуурх юм бэ? Хамгийн замдаа ууцсан юм уу? Хоёул эхлээд каракад орж халтчаад буцаж гарч бэлгээ машинаасаа авч бэлгээ өгөхдөө үрэг андуурд орчихгүй. А эхлээд уусан тийм би ч нэг ууцсан болохоор юм ам гараа энэ жоох угаас ийм л дээ. Эрүүл үед чинь би өөрөө амдуураа бэлэг өгчлээ шин шалгалтаагүй шүү дээ. Тэгж болохгүй юм. Би ер нь тэгээ явчихсан. За зүгээр зүгээр зүгээр. Би тэгээд угаасаа ямар хэцүү юм бэ? Ууцсан байсан юм аа. Тэгээд манай хүн машинаас хойлоо хамт бэлгээ авч орё гэ. Тэгээд хойлоо машинаас бэлгээ аваа. Тэгээд буцаад орлоо. Харин тийм биш чинь үгүй амдуурчжээ. Тэгээд зүгээр ороод зүгээр харанхууч вэж тэгээд төрсөн өдөр шин бэлгээ зүгээр Нэр төртөөр гартуулаа сууж итэл биш байсан байдаг аа. Тийм биш байсдаг нь буцааж авах хэрэгтэй. Тийм авах хэрэгтэй. Гэр л асаасан чинь нэг тийхэн хүндээ өгөх хэрэгтэй шүү дээ. Нэг л хүүтэн царайтай залуу. Миний өгсөн том бэлгийг бүр ингээд тэмэрчээд өгдөгөө. Тэгэхэр нөгөө хөө чи чинь алимаа биш байж шүү дээ. Чи наад бэлгийг өгөөч чи гэсэн чинь нөгөө залуу чи юу яриад байгаа намайг алим цэцэг гэдэг чи. Тэгэхэр би бүр юу яриад байгаа юм бэ чи гэж бид хоёр нилээ маргалцсан те бондгоо. Наад дотор чи эмгэлтэй хүний бэлэг байгаа тийч эрэгтэй байж шүү дээ гэж чичилсээр байгаа л авлаа шүү. Авцсан юм тий. Ямар хурдан процесс аваад байгаа юм бэ? Тий, манай хүн аваад нөгөө рүү явж хорн би зодтолчихсон байхгүй. Би алиматаа зодтолтын шүү дээ. Би алиматаагаа зодтолдохгүй би энэ хим бэлээ энэ дорж батал алимтцгтээ зодтолсон. Би ч аль биш хим бэл. А тий, нэр нь ижилхэн тий. Тэгээс боо юм болоо. Гаар нь цанцаагаа жоо чи бүчин алаараа ингээ би бэлгээ авахдаа ч ямар бич биэрхүү. Гэр баргийн бөхөөс. Тэр каракочи түм амтан байгаа юм шүү. Нөгөө залуу манаас Японд сума момод орж ирсэн залуу гэсэн. Тэгээ би тэр тулсан тулсан. Би ч бас Монголынхаа юу бодож таргаад. Тэ бүх залуусаа яаж шууд үзэлцүү бас нэг эмгэжтэй үний мишээ хийгээд уруу сайхан цэцэн үгээр аргын алаа танаас гараад ирвээх хөө. Ада цэцэн үгээр аргын олондоо миний дээ нөгөө бүх залуугийнх. Тэгэхэр л ойлцлаа шүү. Уйлаа л энэ ариг бүх яваад байгаа юм уу? Уйлаа л тэгээд гуйсан чинь тэгэл өгөөл ардаас нь. Тэрс өдөр ээжсэн бас ариг бүх бол таарв уу?
Тэгээ би бондорхон ардаас зөв хүн лүг орохгүй л. Манай хүн зөв хүн лүг орсон уу? Энэ зөв хүн рүү ороод билээ өгсөн чинь билээ шалаад авсан мэй. Яагаад? За за би л хэрэлдэж шүү дээ. Би л зодтолтон за миний найзэд хүлээж бондолоо байж байгаагаараа найз нь гээд очих гээс очоод алимаагаас авчаад ирэв. Би тэр шууд урсан алимаа хаалга нээлээ ориллоо. Биш хааштай алимаа. Чи над уухмаа тавиутчих чи. Наад чи миний билэг биш. Алимаа бүр задлцсан нэг юм дотор хувцарц хүү гэсэн. Би бүр чи яаж байгаа юм бэ чи гэх. Тэгсэн чи алимаа хараа айгүй эвгүй их нэртэй билгэлэх гэжсэн байгаа байхгүй. Тэг би бүр хэрэлдэ тэргүр чи. Чи яаж чадж яана гэж. Сайд нь таарахгүй гэж өгөн. Яг таар л гэдэг. А та гаднаа л гэдэг. Өхгөөгөө шийдчихээ. Бондуур орж ирсэн тая гаднаас. Яша? Бондуур орж ирэхгүй мөхөө. Найд нь тэнд нэг том бийтэй залуутай хэрэлдээд штэ бондойла. Миний найз ирэхгүй бол энд яг нүдүүлэх нэ найз. Оо, тэ мэдээ тоох төхөвч шүү дээ. Эхний байна анх удаа орчихсон. Йоо, сүүлд чинь тийм зодтолтой таах. Тэр чиг хацаа зогсоод байна шүү дээ. Гэлгээ сольж аваад дуусах юм. Ээж гоё гол нь түүхээ зохиод гэж. Зүгээр дуус. Манай хүн шууд ерөөс цэг тавиад би өргөжлүүлэх гэж ирсэн. Тэг ингээд дуусаа. Бэлгээ аваад гарсан дуусаа. Энэ удаад ч гэсэн манай хүн бэлгээ аваад би дотор нь үдлээд үлдсэн. Би ч угаасаа давта хэрэг үлдэн гэдэг шиг энэ тэнд байнга амтны төрс өдрийг бодохоор л нэг шил юм бол толтой чамсагаа зүгээрээ тэглээ ёо өстэй дэр дараа нь энэ алима гэдэг залуутай найз болсон зүрхний амт болсон юм зодлож танилцдаг шүү дээ зодлож танилцсан уу өөрөө тийм дотор хувцсны дэлгүр ажилуулдаг залуу юм байх ховор үнтэй дотор хувц юм шиг л тэр их мэдж гинөө тэг тэгин тэгээд за баярлаа. За баярлалаа. Дараа нь туршилтаа олж байгаа л төг зүгээрээ. Тэгээрээ орох сайхан өнгөрүүлээрээ. За орох сайхан. За би сая нь усандаа халаад бондогрыгаа бондолоо оролтоо гэж. Би энд арай л хүндэтгэлгүй байсан. Бондолоо дэжтэй гэж. Яг найздгаа орцсон юм шиг олсон сая би бүр. Бондолоо ороочд юу хийгээ наана зогсоод. Яг тийм болоо би орцсон чи эдэр гадаа зогсож ахлаа. Яг хол орж ирэх үү? А та зодтолдоо би гадаа зогсох нь болох байх. Тийх үү? Тийм. Жи орж ирэхгүй юу? Ирэхгүй. Та энэ тэнд чи хэм амдрал дээр намайг тийч чадна гэж бодож байна. Чи кракэд хүн тэнд буу юм болж очи гадаа зогсож байгаа юм. Ер нь дүүн тиймэрхүү дандаа энэ тэнд хараа явж идэв шүү дээ. Гэвч тайлхийн замдаа явцсан өгч утсаар ярьлаа би. Яана их чи дүүн өөр юм идэлгүй таксинд цууцсан байна гэж хайсан да гэж өгөөд. За дараагийн сосгоч. Байна уу? Байна уу? Баа сайн байна уу Роминд? Роминд? Эхний холбогдсон бай. А тасан. Оо сайн сайн сайн. Хин холбогдсон бэ хөө? А алтан гэрэл санджил сумья бац зүрхэнхүү. За алтай бай. За манай алтай юу спикер дээр эсвэл чивчээр ярьж гин үү? Яран цаан сонсогдод болдгүй. А да. Одоо одоо сайхан болчихлоо. За алтай ам их ч юм багтаасан. За. А түүх зөхөхөд бэлэн үү? Яа ба. Өөр ихлээс хаваад эхэлчихэж байгаа биш үү те. За энэ ингээд таарсан шүү. Сайн найзтайгаа нэг залуу булаацлцсан. Та хоёр булаацлдах юм уу? Яах юм бэ? За за одоо угаас нэр мэр нь алтай гэлцсэн. Юу яар? За багасаа найзсан надад нэг хоёр ихтэй найз байдаг юм. Нэг нь энэ алтай гэд залуу нөгөөх нь болохоор хин гэх вэ? За бата гэд нэг юм хоёр залуутай бүр хар багын ялах юм баггүй шороо идэж өссөн. Тэр авчгаагад нас бийн хүрээл бит хэд чинь бас би бинийг арай өөрөөр хардаг болол. Тэг би бата сайн болохгүй юу? Бата сайн болвол би найзтай хэллээ алтай хэллээ л дээ. Миний найз аа би одоо ингээ бата сайн болчлаа яа намаа гэсч амар уулаад болдгоо. Юу яриад байгаа юм чи ястаа найзтай сайн болохгүй болохгүй энэ төр гэвэл гурал чин дөрөж наттай хэрэлдээд тэг би чи хэрвээстэ бататаа үргэж мөрөх юм бол би бол чамтай найзлахгүй майзлахгүй гэж уурлаад энэ би учир нь олоогүй л дээ эхлээд нь тэгээ алтай яасан яагаад булаацлаад чи яагаад уурлаад гэсэн хэлдэ чи би яав найзгаа он ойлгомжтой юм дээр мөнгөтэйг сонгохгүй а мөнгө а өөрийг нь сонгосонгүйгээ уурлаад а өөрөө надад сайн байсан юм уу тийм байх тийм байх тийм байх алтайгаа нөрөө танд сайн байсан шүү дээ а би нөгөө сул тал нь өөрөө мөнгөтэй болохоор мөнгөгүйгээ сонирхоод батааг сонирхоод батааг сонирхоод байгаа байхгүй одоо хэрэлдэж шүү дээ одоо тэгэл чи оо тэгээ уурлаад байсан шалтгаан нь юу юм блээ л дээ манай хүн нөгөө надад сайн байсан юм байна би тэрийг мэдгүй очиж батаа батаа гэж гүүгээд альжганаад тэгээд чи надтай найзлахгүй майслахгүй хорвоогоор нэг юм болж байгаа юм чам бэ нэ
Тэг. Ингээд хөгрөөс үз. Та батаг ирээд хажуу л хэрэг. Хариж мөнгөтэй даа. Батаатаа л сайн чи тэгэл одоо батаатаагаар явахгүй юу даа. Оо амраа. Ингээд хурдан буугаад өчих юм бол одоо булаацалтдах хэрэг юу вэ? Сүүх ч одоо булаацалтдах хэрэгтэй шүү дээ батаага. Чи ямар нэгэн PR хийлтэй. Өөр мөрөгө магтд юм уу яаж тээ. Би бас шам руу урагчих чинь билүү. Энийг яаж битгүү тээ бас. Би батааг бас болчих болно шүү дээ. Хоёрт бас адилхан нь альсан байлэр тээ. Йоо ингэч зүгээр ямар яа. Батааг болоод бас чам руу явж болно. Адилхан нь бол боломж боломж найр найр. Тэгэл ер нь би батаа руу явлаа шүү. Батаа руу явах гэдэг шүү хөөе. За гин. Бүтгэ манай хүм мөнгөтэй гэсэн ямарч нэмэргүй баяртай. За баярлаа баяртай. Нэмэртэй гинэ. Араас нас хөрүүлээ гэдэг нэ. Нэмэртэй нэмэртэй. За баярлаа. Йоо яав гэж явуулчаад яг хаалах хаах мөчөд би нэмэртэй л байсан юм да. Тэгэл үлдлээ. Идүүдгэ. За. Тэгвэл тэгэл батаагаар авахгүй да гэж үг ятаг. Ямар сон хайр дурлалын төлөө тэмцдэг үгүй аахгүй. Тэ өөрт нь жоохон инээтэй санагдаад багш байна тий. Батаа юу? Тэр батаар гачин залуу юм шиг. Харин ямар бав яас нь өөртөө юу ихтэй батаа гэж. Тэ бид дээр мөнгөтэйг сонгохгүй. Аа гэж. Та тгсэн үүдсэнд би өөрөө мөнгөтэй ч таав. Харин яах гээд байна. Би бинийхээ дээр гарах гэсээрээс ер нь бол бүтээгүй юм шүү дээ. Та итгэл баян гэдэг шиг зүгээр. Мөнгөөр ярилцар бол дуусчихсан шүү. Йоо хэвээ. Хэрүүл ясраад харах юм байна л та. За дараагийн сэсгэж. Байна уу? Байна уу? Раминд. Хэн олбогцсон бэ? Ханхуу нөө. Яава. За ханхуу спецэл хийх гэж заяа байна уу? Дулмагийн ханхуу. Чи энэ дулмагийн ханхуу болоо чи. Дээ ханхуу бол. Сонсогч дээ ханхуу гэлээ. Энэ зөв чи уулахгүй гэж бодож байна. Би одоо энд ямар ч утастай холбоогүй өөрөө манай багтал товтоо ороод байгаа шүү дээ. Чи зөв явуулахгүй чи. За ханхуу спикер. За. Яриа чи жоохон цаан сонсогдоод бол спикерээс л хөвчээр ярьж байна уу? Спикерээ тавиг байна. Тавиг байна уу? За дуулж жоохон чанга гарах хэрэгтэй. Хөвчээр яриад ам уу? Оо. Үгүй мөн. За чиг рүү хатаач. За. Та яагаад ханхуутай алцсанаар байна? Шууд дүүгээ зогоо булаацсаад ихлэхгүй. Та хач ханхуруу сэтэй байдаа. За дүүгээ зогоо юу ярьж байна вэ? Я чамаас олж энд алан болох чинь ой. За. Яаж ч энд бурхнаас салахгүй мэнэ үү? Бурхнаас сал. Бурхны чи юм уу? Би ч нөө сайхан гэгэрсэн баа. Бурхан шүү дээ баг. Агууд хэд тонов та. За үгүй авья. Өөхгүй дээ шүү дээ. Өөх гэсэн чи. Агууд хонц юм уу? Ээ, нэвтрүүлгээ сонсч ял та ханху. Агууд хонц юм уу? Айгууд. Айгууд хараанаа дах юм аа. Чи агууд хонц юм уу? Баах тавьсан шүү. Ямар амир. Үе. За түүхээ зохоё. Чи түүхээ. Үнэ байж чи. За ингэш ээ заяа. За. Айл нэг нь замын цагдаа. За. Айл нэг нь эмч. За. Юуны эмч гэдэг өөртөө сонгоо заяа. За. Хинэ нь эмч, хинэ цагдаа юм мэдхгүй. За, нэг эмч нь, эмч нь ингээд өдөр ажилдаа явах чага замын цагдаа зогсоогоод маш их хэмжээгээр торгуулсан заяа. За. Тэгсэн чинь тэр цагдаа нь өвдөөд эмч дээрээ оцсон чинь эмч нь ингээд хариугаа. За. Би эмч болъё. Ханхуу цагдаа болох уу? За. Би өөртөө өнөөдөр үнхээр яаралтай ажил гараад жоохон хурд хэтрүүлсэн чинь нэг ханхуу гэдэг нэртэй цагдаа намайг зогсоо нүдэнд нүдэн залуу байсаа зогсоогоод тэр намайг бүр арай л их мөнгөөр торгочдгийг сая маяг гинү гэж бүр ямар амар эвгүй залуу вэ гэж бүр зүс царайг нь нүдэндээ тогтоож аваад утсаа гаргаж ирээд гэлс нэг селфи хийж селфи өөрийнхөө зургийг авчихчихэ. Ханхуугийн зургийг аваад тэгээ эмлэг рүүгээ явваа. Өөрөө намайг торох байсан уу? За тэгээ тэр торгож байгаа зүйл явуулсан явуулсан л та тэгээ айт хоштон. Тэгэл нэг 2 3 хоногийн дараа миний нэг би өвдөв. Тэгэл өсөн дүр явасан жаа чир ихтэй хувийн эмчээр л явлаа. Тэр хувийн эмчээр чи хараасан энд сапаргын нэг мөнгөн мөрдөр очивол. Үй нэр мэр дүрдэхгүй шүү. Дэлгүүрийн эмчлэгийн нэр бас хэлэхгүй. Нэг эмчлэг. Эмчээр очиваа хувийн эмчээр очивол
Ухтгуулсанд нь очиж нэг дугаар авчаар нэг очирж очирж байгаа. Надад ирээч ямар олон бид юм байна. Яа гэвэл чанцаач юм байна. Чанцаач юм байна. Оо би ингэсэн би яг ажиллах гэсэн аа өдөр ууртаа гаш би саяар торгуулсан. Боо өөр үйсэн чил нэггүй хаалга цогчин. Орхоо имчээ гэх тэгэхээр би харвас ханхуу. Шууд дургуу урж байгаа юм чи ханхуу. Цогтор. Оо нүгч тасалж байгаа юм уу? Оо яг том шприцэр зоо гэж удажсэн чи нэг явчих байгаа юм хтаа. Тэгэхээр би өшөөг авч чадсангүй шүү дээ. Энэ хаалга нэгэл цухтцэн. Чамаг гаргалцсан. Би тэгэхээр шиприза бариад ардаа шууд өвч өвчний мэдхгүй. Зүгээр л би шиприцээр солиод ямар муухай юм ч үгүй гэдэг шүү. За шиприз арай муухай юм бол ямар энэ яаж өшөөг авмаар юм бэ? Оо бургуул тавьчаач те. Гидсийн цэвэрлчихгүй юу та? Гүүлгүүл. Гүүлгэлт юм байна. Яг энэ яадаад гэсэн үгдээд оройсаа хэлээд гүүлгээд гиз хотод энэ цэвэрлчихгүй юу? Эсвэл ингэч л та. Манай өрөөнд орж ирэнгүүт битгай цаг хугацаагаар аялаад 13 дор зуунд очиод тэгээд хортой цай өгөөд алчуулчих. Тийм амар те. Нэг тархсны төлөө алан ажиж байгаа юм өөр. Аа тэгэн тэгэн. Одоо ханхуу авахгүй юм чи яадаг яа. Юу нь алдсан ч яадаг юм чи. Нэг нь тасарсан утсан. Байхгүй юм чи муулаа суучна. Цай уух байхад нэг нь гар авчихаа шууд муулдаг гэж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Яг байхгүй нэг нь муулж байгаа гэж байна. Муулч тэгэн. Одоо тэгээ чамаа яг иний чи мэдээл харангуудаа зугатаас нь зөөвөл болчих. Тийм байх тийм. Би ч юу нэг жоохон муу л хүн л гэсэн байлаа. Сайн хүн байх тавилан алга. Яа, цаа хамтраалчаа танилцуулаад үргэлжлүүлье. Нефтрүлийн хамтраалагчаар бол Авар Макс дулаан өслөгч Халаагуурыг танилцуулъя. За, ахиад л хэлээ да. Хүүтэн болж байна. Та нүүрс нь нүүрс төлдөг боллоо. Тэгэхээр ингээ гэрте бас нэг гэрте байшинда нүүрс төлөөд тэр нэг угаарын үнэртэд баймааргүй байна. Тэгэхээр халаагуур тавья гэж бодвол та хаанаас ямар халаагуур авах вэ гэдгийг танилцуулах гэж байгаа. За, тэгэхээр энэ утааг бууруулах зорилгоор дулаан өслөгч халаагуурыг хямд энэ дөр нийлүүлэхэд хамгийн эвдрэл багтааг нь сонгоод энгийн загварлаг хятад улсад захиалгаар үйлдвэрлүүлж 2023 оноос хойш оруулж ирж байгаа юм билээ. Вар Максиг. Манайх хэвчээ дулаан их алтчих авах тийм. Би таад хэлсэндээ манайх нүг тагтнасаа дулаан алддаг гэд өвөлтөө айгүй хүүхтэн зундаа ерхэд ингэ сэрүүхэн байдаг хгүй. Тэгэхээр гэртээ нэг тэн аваад тавьчвал бас айгүй зур. Одоо ингэ эднийх болох ингээд халаагуур ууш тээ. Энэ давуу тал нь юу гэхээр хоногт ердөө 6-аас 8 цаг эрчим хүч зарцуулах та дулааныг өөртөө нөөцөлж үлдсэн 16 цагт нь дулаанаа ялруулах замаар гэр байшинг халаадаг халаагуур гэсэн. Тэгэхээр тогтмол халуун дулаанаа бариад байна л гэсэн үг тийм ээ. Тэгэхээр тун зүгээр. За тэгээд манай нөхцөлд болохоор 11 сарын 1-ээс эхлээд орой 21 цагаас өглөөний 6 цаг хүртэл цахилгааны хөнгөлөлт өгч байгаа. Тэгэхээр шүний хөнгөлөлтөд цахилгааныг ашиглаад дулааны нөөцлж аваад өдөр болон орой болтол дулаанаа барьж ажиллахад за нэг сард нэг ширхэг халаагуур төлбөр баг гардгүй юм билэ. Тэгээд шүний хөнгөлөлт ашиглаагүй үед бол нэг сард нэг 50,000 төгрөг нийл цахилгааны зардал гарнаа л гэсэн үг. Тий. Хэдүүлээ ч нэг халаагуур авахаар их мөнгө гарна гэж санаа зовоод байдаг. Гэтэл үнэндээ эсрэгээрээ бараг те. Нөгөө пармар ч бас л тэгэл халааж чадахгүй байгаа бол одоо өвөл хүүхдэн суудалтай шүү дээ. Тэгээ гэр бүлтэй хүүхд жоохон хүүхдүүд ч бол бүр хэцүү шүү дээ. Тэгээ цутарчдаг юм байна. Цутарчдаг ядраа цөөхөн. Тэгээ халаагуурын дотор талд нь нөгөө нэг тэн болон тусгай зориултын тоос байгаа юм билэ. Тэд нь цахилгаан хэрглэж байхдаа тэн нь 600 градус хүртэл халах юм билэ. Тэгээ тусгай зориултын тоос нь энэ дулааныг нь өөртөө шингээж аваад ерөнхийдөө дулаанаа ингэ бариад байдаг аа гэсэн үг. За халаагуурын хүчин чадал нь жижиг загвар нь 15 м квадрат талбай халаах хүчин чадалтай. За дунд загвар нь 20 м квадрат, том загвар нь 28 м квадратыг халаах гэж байна. За тэгээ хоногт 6-аас 8 цаг ажилладаг болохоор хүчин чадал нь өндөр юм шиг боловч за хоногт зарцуулах тогны зардал нь маш бага буюу 3.2 кВт хүчин чадалтай халаагуурын одоо сарны тогийн зардал нь бол ерөөс 50,000 төгрөг байдаг шүү. Аа. За тэгээ ханд байршуулах зорилттой, гэрт байршуулах та гэрийн баг нь төшөөлөөд бэхэлдэг юм байлээ. Тэгээ нэг тал руугаа халдаг учраас халуунаар үлэх хэсгийг нь гэрийн хоймор руугаа халуулаад эндээс одоо халууны бариад байж ахна. За хаягийн хувьд бол одоо 2 дугаар хоролд байрлаж байгаа. Агуулгаасаа борлуулалтаа хийж байгаа бол удахгүй 1 дугаар хороолын амны орон суусны инновац хөгжлийн төвийн нэг цэгийн төв байрлах юм байлээ. Холбогдох утасны дугаар 88103858 гэсэн дугаар руу холбогдорой. За сошиал хаяг нь Вармакс дулаан өөцлөөр гээд хахаар гараад ирэхнээ. Баярлалаа хамтран ажилласан Вармакс дулаан өөцлөгч халаагуураала. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг аваад нөтөрлөө өндрлээ. Ано. Ано. Энэ өрөмөнд. Өрөмдөө урва. Зайр байна уу? Оо за. Зайр бас амын ихчийн багтал авч салаад өгөөч. Угаас сатно. Угаан дотор татуу хараад тэрүүлээ дэлжих наалаа. А сая юу ч юм байна. Тэр чинь би амар үнтэй машин мөрөгдсөн тэгжиж ил чамайг л олж байгаа шүү дээ. Цэц. За. За би зүгээр. За адуучин залууд дурлаад та хотын бүсгүй шүү. За хотын бүсгүй хоттой л амьдрэх гэж боддог. Тэгээд адуучин залууд дурлаад
Тэгээд тэр адууч нь залуухан ардаас гүүсээр байгаа авч суусан дөх. Та авч суусан. Би гүдгтэй угаасаа би гүдгий. Чи дандаа гүдгэн дэгч. Би ч дандаа гүдгий. Аягдаа гүгэд явдаг юм штэ өөр. Юу яас юм оо сайхан агаар сэлхэн гарыг гээд нэг хөдөө малтай айлд малтай айлд очихгүй тэгсэн. Тэнд зүгээр нэг л залуу тэнд бочгонуулж ана хайтаад байгаа наа сайшн хуйлруулаад зүгээр оо тэгээд уургалч муургалаа нөгөө дээл бүстэйгээ яасан ч гой хараад тийм байхгүй хараад уралцсан. Тэгээ асуусан чинь ер нь хин энэ залуу хин гэдэгс чи зарим гэдэг л гэж байна. Тэгээд нэг байцсангүй үүрээд боссон чинь нэг гэрэл цацрлаа. Ямар юм яс тэр гүний араас би ай гүний Тэр гүнээс нь гэрэл цацраад авсан шүү. А тий, өргөжсэн гүнээс нь гэрэл цацарч исэн. Би бас харсан. Хоёр талаас нь гэрэл цацруулчихгүй. Тэгэл ярьлаа. Оо чи юм, би юу ингээл ингээл. Тэ зайраа эхлээ тоохгүй аа. А тоохгүй мө. А би оо тий штэ. Чи шууд тоохгүй. Тоохгүй. Шууд дурлаад нүгөө. Сая гэрэл цацарсан шүү чи баггүй үрлэг үлгэрэ чи. Гэрлийг хിവэрэл байлгараа. Жоо одоо үнд ор үнд ор. Тэгсэн чи Нуу гуу маань айгу дургуцаад аамигч гүтэн суух гэдэг юм уу? Тэнгүүтэн дээ оо энэ хонтын үстэй чи болохгүй байна гүү дургуу байна гэдэг. Энэ гүү гэдэг нь тэр гүү зэрэг хайр дурлаг хариуцдаг байх тийм үү? Тэр гүү гэдэг нь хүүх юм уу юм бэ? Гүү гүү эмэгтэй морь. Гүү тэр морьтой би яг ямар хамаатай. Тэр эмэгтэй морь уу? Тэр эмэгтэй морь дургуутсахад би яга хаягдаад байна. За одоо ингэж гүү гүү. За за тэгэл тэрсэн чинь гүү над руу аамир муу. Тэр гүүс халахгүй. Тэр гүү хаа явсан газар тэр гүү дагаастай. Тэгэл би хэлсэн. Гүү чи наадах ядаж хүн холдуулчих болохгүй. Шин цаг унтаад байна уу? Ямар ч нэг гоо чи таван өгсөй дээр та чинээ гүүгээ тавьчих. Йоо ямар ч юм. Нөгөө гүү өрөөл юм. Сооя та боёо асууё. Сооя. Үчи гүүч гүүч зөвшөөрөөгүй байгаа ч тийм. Чи гүүгээ зөвшөөрүүлчихтээ. Тэр нөгөө эмэгтэй морь. Одоо яасан? Зөвшөөрсөн. Зөвшөөрмөсөн салж байна гинэ. Тэгэл гүүнийг нь хөл өгдөг салаад тэгээд өөрөд чи суулгаж авах шүү. Натад л харагдхаа л өдөр чи шинж нөгөө гүүгээр нь нуруунд дэрсэн байсан биш үү? Ятгаад. Гүүгээд толтой ятгаас гүй би энэ аамигээд хотын хүүхэнтэй сууч хийлдэг гүүмэнгөө гүүнөөдөөс ин хоогүй айгүй ачгүй хүүхэн байна. Намаг ч үздэггүй гэдэг. Эцээ найруулагч дуусгах тохио өгж ийн. Гүүнээс зөвшөөрөл авчвал залгаараа аамиг чигээ өгнө. Би байгаа шүү. За баярлалаа. За Яг хүнтэй сууганд бол гүүнээс зүгээрэл авахч гэж тэ нэр яриач тэ. За баярлалаа энэ төргийн нэвтрүүлгийн өндөрлийн студид хөтлөгч чанцаа амийн найруулагчаар ундрах нар ажиллаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Мон Сүнс Витас Цэник, Мөнгвар Максим Дулаан уулзлагч халаа ураалаа. Өргөжлүүлээ шаршуу нэвтрүүлгийн хөлөө авсан сонсороо түр баярлалаа. Баярлалаа.